GG шүү дээ. За. За манайхан одоо ингээд part 2 маань эхэлж байгаа шүү. Нөгөө хоёр маань дахиад үзье гэсэн байна. Ялангуяа. Ялангуяа манай өмнөх тоглолтод манай 910 map-а сонгосон болвол одоо маань одоо манай Технома сонгосон map-а. За энэ мэ 2-0 дээр байгаа шүү дээ guys. Өмнө нь нэгээр үлдсэн байсан байхгүй юу? За GG. Дахиад гар pistol round. За манай үлдсэн маань pistol round явах нь дээ. Аго pistol round манай 910 манай pistol round явахгүй юм шиг байна. Сон муу буутай явж байгаа болохоор pistol round биш. За манай отроо маань бас pistol round биш. Яа! За харсан доо онсон доо. За өмнө нь бол өмнө нь нэг үдцээс юм а. Тэгээ манай 910 маань яг цаа. Тэр дээрээс нэг мэдсэнгүү гэсэн. Таргуугаа аллаа. Тэгэнгүүтээ яасан байхгүй гэж нөгөө нэг нэгээр үдсэн байхгүй анх. Тэгээд би харин бичлэгээ хийх юм автаад тэгээд part 2 нь шүү. Дараа манай энэ Техно маань энэ раундыг авчвал part 3-нд орохоор байгаа шүү guys. Тэгээд одоо манай Техно маань энэ раундыг авахгүй бол part 2 ороод ингээд ингээ юу байгаа шүү guys. Яа! Ямар амар таригдчихваа. Йоо, нүгөө. Хоёр раунд дээр бүх хоёр таригдаад ирсэн. Үгүй гоо. За эвгүй манай 910 маань бол за манай одоо раунд ярьсан бол 9 окей ёо та 10 окей 3-0 байгаа. За манай 910 шууд rush-ла орсон. Rush-ла орсон. Оо, rush-ла орсон. Эвгүй бодолтод болоод байгаа. Би тастаа орсон. GG. Шууд rush-ла бүр амар тулаа орчлоо. Шууд rush-ла орчлоо. Зөрөгтэй орчлоо бүр. За ингэснээр манай 910 маань 4 раундтай болж 4-0 боллоо guys. За эвгүй дээ. Хүй. За харсан. Би энийг харсан. Харсан байгаа даа. За харсан даа үгүй нь бол. За одоо ямар тоглолтыг шууд шууд rush-та орчлоо. Үгүй харсан нөгөө нэг чи гэлт бууж харагдчихсан байхгүй юу? Үлзээсээ нөгөө явангууд яг завсраар ингээ харагдчихтай үлзээ. Үлзээ ах бас их анзаарахтай шаад юм шүү. Манай 910 бол анзаарахтай боллоо. Сая тэр буланд нь бол жижигхэн завсраар харагдлаа guys. За эвгүй. За шууд. За одоо яах нь харцгаая. Эвгүй. За эвгүүцээ. Эвгүүцээ, эвгүүцээ сая бол. За 5-1-ээр. 5-1. Тийм ээ байхгүй. Хүссэн бугаараа. За яа эвгүй. Манай 910 маань бол 910 маань бол энд peace round явсан. Сайн буутай явсан. Манай отрог бас peace round. Яа, нэт гоё орчуу даа гэсэн. Нэг хороогүй байгаа. Наа манай Техногийн хувьд, Техно 4К-гийн хувьд шифтлээ байгаад байгаа. Шифтлсэн. Яа, үлдсэн юмас. Окей, манай 910 маань жоохон урагшлаа да. Яасан бол аллаа үг юм. Дааш тэгээ ардхаа. Хажуу талын мэднийхээ юу гараад өгчлээ. Бэс чамд ий гэж хэлж байгаа. Чи сонсохгүй. Чи ий гингөө чамтай ойрхон байгаа. Би хоёуланд чинь ойрхон байгаа. хэлж байгаа шүү. За, Техногийн хувьд бол Беретас авсан. Хоёулаа Беретастай. За, шууд rush лах гээд байна уу та? Ие, шууд rush лсан. За, оногдсон. Мэдээ лов. Яа, Техно 4К маань үхэж 6-2 болгож манай 910-ийн хувьд бол 2 раунд аваад дууслаа. Аа, манай яа. Манай Техногийн хувьд бол барих хугацаа бол 4 раунд авч иж барина. За, одоогийн хувьд бол манай яа 7-2 GG. Таригдсан байна. Нэг хэд өгчөж. За үлзээ. Нилээд болсон. Нэг таригдаад тэгээд чэд рүү нэг оноход болсон. Тэгээд дуусчих. Энэ бол мэлээ. За шууд rush лах гээд байна уу та гэсэн. Бүүн урдуур нараа гайллаа. За шууд rush лахад бол гэмтгэр дандаа хоёр хоёр. Гэмтгэр л үлдсэн. За энэ за 910 маань бол 910 маань бол 910 маань бол peace round явсан байна. Манай хүний хувьд бол шууд rush лах гээд байна уу та гэсэн. Харсан GG. Spawn жагаа аллаа. Эмиг навсан. За техникээс бариад байна уу та энэ чи одоо. Бариад байна уу та. 7-4-оор барьж ийн гэдэг чи учиртай шүү. За 3 раундын дараа 3 раунд авчвал тэмцэхээр байгаа. За 3 раунд авчвал бүх юм нэг раундаар шийдэгдэхээр байгаа даа. 3 раунд авчвал гэсэн чинь яа за эвгүй шүү энэ хоёр. Эвгүйдэх гээд шүү. За эвгүүцээ баруунаас нэг мэдсэнгөө манай өлзий маань. Үгүй манай 910 маань. За манай Техно маань бол их Смокийн захаар гарч ирээ авчлаа. Тааж манай 910 маань бол хаанаас нэг нь мэдсэнгүү. За манай 910 маань бол за пис раунд манай. Яа би харсан да сая. За хардсан да. Яа нилээ хардсан. Яа за эвгүй шүү. Чи чаар нь эвгүй болоод. За эвгүй. 7-6. Тэ гацсан чамд. Сая минийх бас чамтай адилхан. Гацаад байна бүр. Хоёул оюутангийнх нь бис 999. Хоёул оюутангийнх нь бис 999. За манай 910-ийн хот буурж байна. 910-ийн төрүүлээ буурчлаа. Төрүүлээ буурж байгаа. За буураа явчихсан уу да. Яа за харсан да манай 910 маань. За буудаж нэг бакилсан. Бакилж буудсан. Яа тариггүй бүх юм нэг раундаар guys. За харцгаая. За харцгаая. 2-1-ээр 2-1-ээр хожих нь эсвэл 3-0-аар хожиж каланы нэг болох нь уу guys. А юу солиор. Биш өлзөнд намайг хожсон шүү дээ. За. За явсан. Тэ анаа мүүдсэн л дээ. Тэ үгөө. За манай Техногийн билээ болчлоо. Яа яа. Юу. Яа.